Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. iLaw хууль зүйн цахим платформыг үүсгэн байгуулагч хуульч Батзая байна. Энэ удаагийн зөвлөгөө мэдээллийн дугаар та бүхэндээ орон сууц захиалан байруулах гэрээтэй холбоотойгоор байрны метр квадрат дутсан асуудлаар зөвлөгөө мэдээллийг өгөх болно. За, манай цахим платформд олон хэрэглэгчээс 80 метр квадраттай байр захиалсан, 90 метр квадраттай байр захиалсан чинь сүүлд ингээ хэмжилт хийхэд метр квадратаа хүрэхгүй байна. 4 5 метр квадрат дутаж байна гэдэг ийм зөвлөгөө мэдээллүүд ирж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол орон сууцыг анх одоо захиалан байруулаад худалдаж аваад байрандаа орох үедээ тухайн байрны метр квадратыг хүрч ийн үү гэдгийг хөндлөнгийн одоо хэмжилт хийдэг байгууллагаар хэмжүүлж авах ийм бүрэн боломж бол байдаг. За, энэ хэмжүүлж аваагүйгээс ингээд байраа эзэмшээд ашиглаад явцсан олон жилийн дараа тухайн одоо метр квадратын зөрүүг одоо гаргуулж авна гэдэг бол хууль зүйн хувьд бол их хүндрэлтэй болж эхэлдэг. Тэгэхээр та бүхнийг анх байраа хүлээж авахдаа одоо хэмжилтийн байгууллагаар хэмжүүлж авч байхыг зөвлөж байна. За, ингээд та илүү их дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол манай платформд хандаж зөвлөгөө мэдээлэл авахыг хүсье.